Хоньчин Лхагва. Малчин зүрхтэй ютубер. Тал нутгийн хөх тэнгэр дор Хоньчин Лхагва гэрэлтдэг од малчин хүү ажилд ан ухаалаг YouTube амьдралаа үзүүлдэг хайртай. Нутгийнхаа амьдралыг харуулж өдөр бүр малтайгаа золгоно. Өвлийн хүйтэн зуны наран дор түүний бичлэгүүд дулаан сэтгэлтэй. Хонь ямаа адуун бүгд л түүний ажил нь мөн амьдралын аялал. Малчны ертөнцөд тэр гэрэлтэж шүтэн бишрэгчдээ урамшуулаад явна. Хөдөө орон нутгийн үүлэн дундаа Хоньчин Лхагван аялалд ан гарахдаа амьдралын үнэнийг дуугаар дамжуулан тэрбээр хүмүүсийн сэтгэлийг уяртай хадгална. Эцэг өвөгдийн замаар алхаж хөдөө нутгийн эх амьдралыг танилцуулна. Бичлэг бүр нь ухаан, туршлага, итгэл Хоньчин Лхагва хэзээ ч буцахгүй. Энэхүү шүлгийг зохиосон Blue Best Roblox Dev-дээ баярлалаа. Чамд нээрээ үнэхээр их баярлалаа.